Романтизмын үе гэдэг шиг тий. Тийм, романтизм одоо байхгүй. Тий, нөгөө байхгүй, устцсан. Тий. Ганцхан чамд хайртай ч устчихсан. Одоо чи ганцхан чамд хайртай гээд хүнд хэлээд үз. Ёстой хөхөн ёстой бүр инээ чам шиг олд шүү дээ. Чи юу яриад байна гэж. Тийм, одоо энэ чинь жоохон хямрал авчираад байгаа юм шиг. Одоо ялангуяа Солонгос том хямрал. Том хямрал өстэй тий. Энэ чи одоо тэгэл ер нь тэгэл нийгэм ерөнхийдөө илжирч जैन л гэсэн үг байна. Жинхэнэ нөгөө эрх чөлөөгүй юм руу орох юу эрх чөлөө одоо март. <laughs> Би устна. Би ийм гэдэг чинь ч устна. Тийм. Зүгээр л одоо сайхан робот бүх юмар нь хянаа хийчихнэ. Харин тэр чинь империализм байхгүй. Тийм учраас эний чинь Маркс эний чинь анхааруулсан байхгүй. Тэр нэг ийм рүү alienation гэж нэг чухал ойлголт байхгүй юу? Хүмүүс дандаа өөрийнхөө хүсэл мөрөөдлийг биелүүлж явдаг байсан. Аж үйлдвэр болчихоор чи яг робот шиг болоод машины ард зогсож байгаа байхгүй. Тэгэл бүх юм автоматжлагчсан. Одоо нэг сүүлийн үед хүмүүс яриад байгаа байхгүй. Би ингэж хүсээд байна, би ингэж сонгоод байна гэдэг байгаа нь аль хэдийн цаана нь програмчилчихсан тий. Аз жаргал бол ерөөсөө л даавар юм байж гэдэг юм уу тий. Дааврал одоо их ялгарч чамайг жаргалтай мэт болгож тэгээ жаргалтай байна гэж хэлж хөөргөж байгаа байхгүй.